Төвшөгийн подкаст эхэлж байна. Та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. Ингээд Төвшөгийн подкастыг сонсдог бүх хүмүүстээ маш их баярлалаа гэдгээ дахин дахин хэлмээр байна. Өнөөдрийн подкастыг дөлгөөнөө хөтлж явуулна. Өнөөдрийн подкаст гэдэг нь подкаст гэж. За өнөөдрийн подкастыг дөлгөө миний би хөтлж явуулахар асуултаа тань билдэн суулгав. Би нэр үнэхээр подкаст гэж хэлсэн. Амар сонирхол байхгүй. Дараа цансараа зөв подкаст. Подкаст. За. Би өнөөдөр ингээд юм янз янзын сонин сонин асуултууд бэлдсэн л дээ. Яагаад юу нэг асуултууд би өвнөөс асууж болохгүй гэж. Аа тэгээ бас өнөөдрийг сонсож байгаа подкастын сонсогчид маань энэ асуултыг бас өөрөөсөө асуух юм бол бас эндээ санаа аваад хайртай хүмүүсээсээ те найс өхтөөсөө олуулаа интервью байж хата ингээд тоглоомлоод энийг бас би өвнөөс асуувал их зүгээр юм шиг санагдсан. Тэгээ тийм ийм сонин сонин эн тентхийн эвлүүлсэн юм шиг ийм сонин сонин асуултуудыг би албаар цуглууллаа. Тэгэд хариулт нь яах юм? Яг албы осны хариулах юм уу? Эсвэл яг тэр сонин сонин асуусан шиг юм сонин сонин итгээд хариулах юм уу? Үгүй зүгээр л яг өөр хараа л хариул. Ерөөсөө тэрэнд жүжиглээл хичээгээл те янз бүрийн байх гэдэг шаардлага. Өөрлж мөө үйлж асуух. Тий. Зүгээр л яг л өөрийнхөө санаанд юу орж ирсэн яг тэрүүгээрээ хариулаарай. Би зүгээр асуулт тавина. А харин нэг дөрмөн. Нэг удаан бодохгүй. Зүгээр л толгойч юу орж ирсэн шууд хариулаарай за. За тэгье. За тэгээд одоо сонсож байгаа үзэгчд маань яг энэ асуултуудыг бас бэбинээс асуугаарай. Хамгийн гол нь энэ асуултуудын цаана юу оршоод байна вэ? Яагаад асуугаад байна уу гэхлээр бэбинийг илүү сайн таньж мэдэх зорилготой ийм асуултуудыг бэлдсэн байгаа. За тэгээд энэ асуултуудад төвшөөгийн хариултаас харж байгаа. Аа миний хамт амьдрах хүн цаашдаа юу бодож явд? Ингэж юу явдаж явд юм бэ? За ямар ч гэсэн бэбинийг илүү таньж мэдэхэд туслах ийм асуултууд байгаа шүү дээ. За тэгье. За тэгээд асуултаа шууд эхлэх үү? За тэгье шууд. За тэгэхээр нэг удаан бодохгүй. Одоо тийм амар гүн гүнз гэхдээ 3 секунд бодлоо. Философийн хариулахын тулд шаардлагагүй зүгээр л бодоо шууд дотор толгойд орж ирсэнээ шууд шууд хариулна за. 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 Хамгийн ихний асуулт. Хэрвээ чи унтахгүй удаан хугацаар явбал унтах цагнда юу хийх вэ? Кино үзэх. Унтах одоо 8 цагта дандаа кино үзэх юм уу? Хэрвээ унтахгүйгаар тэр унтах цагта юу хийхийг сонгох вэ гэвэл би шууд кино үзэхийг сонгоно гэж. За дараагийн асуулт. Сонирм байна. Гайхалтай. Баярлалаа. Йоо цочтгийн нэр байна. Жохон аяах юм хэлээ. Чиний хамгийн дуртай хувц чи юу вэ? Яг одоо байгаа хувцнуудаас чи. Өмсөг дуртай хувцыг хэлэх юм уу? Бага одоо яг шкафанд байгаа хувцнууд. Тэгвэл биеийн тамирын хувцс. Одоогийн байдлаар хамгийн дуртай хувцс болж хойврад байна. За чи ямар хоббинд мөнгө болон цаг зарцуулмаар байгаа вэ? За кино цуглуулах хоббинд Blu-ray авах хоббинд дэлгэнэ сайн мэдчихэж байгаа. Шал хэрэггүй хобби байна. За. Чи ямар ажлыг тултал нь хийж чадах вэ? Ямар ажлыг тултал нь хийж чадахгүй өөрийнхөө чаддаг ажлыг тултал хийж чадна. Жишээлбэл. Жишээлбэл үү? Энийг би нэг тултал нь хийж индэ гэсэн. Тултал нь шүү. А ингээ бодохоор бас аюу хэцүү. Тултлын хийх юм байхгүй шүү дээ. Яг тэгвэл тэрний хязгаар нь үл мэддэгдэх юм гэж. Тийм үү. Би өөрийн философийн хариулахгүй шүү. Би өөрийн хэмжээнд амар одоо жишээ нь би хоол өстө тултл хийж чадна гэтэл амар амар лаг хоол хийдэг уусууд ихэр чим бас байхгүй. Тийм. За. Бусад хүмүүсийн хамгийн дургуй хүрэгдэг зан юу вэ? Ардуур ярддаг зан. Аа за. Уух дуртай зүйлдэг. Ха? Уух дуртай зүйл чи. Миний уух дуртай зүйл үү? Хүүтэй уус. Хамгийн сайн мэддэг дуу бүр бадаг. Дахилт бүрийг нь мэддэг дуу. Дуулах уу шүү? Нэг шовны тухай дуу. За. Айлн дуулдаг чиний минь хоол. Чамаас хүмүүс тусламж гуйж хандахдаа ямар тусламжийг хамгийн их асуудаг вэ? Одоогийн байдлаар уу? Одоогийн байдлаар ажил дээр хүмүүс тэрийг хийх туслаач, энийг хийх туслаач бид нар биендээ туслаал явдаг. Чи юуны талаар хамгийн их сурахыг хүсэж байна вэ? Юуны талаар хамгийн их мэрэгчлэр одоо энэ хөшөө энэ одоо би яг хамгийн их сурахыг хүсэж байгаа юм гэвэл энэ sound mixing. Тэ sound designer
Ер нь киноны саундтай холбоотой бүхэл юм их. Sound effect. Бүгд их сурахыг хүсэж байна та. Баярлалаа. 5 оноо. За, өөрөө өөртөө оноо өгөө яваад байна шүү. Хамгийн жижиг хэрнээ чамайг баярлуулдаг зүйл чинь юу вэ? Хамгийн жижигхэн хэрнээсээ чамайг баярлуулж чаддаг тэр зүйл юу вэ? Ямар сони наа чи ямар сони асуулт. Хамгийн жижиг хэрнээ жижигхэн бэлэг ямар бэлэг чамайг баярлуулдаг гэж хэлэх гэдэг юм юу юм? Тэ? Аха. Өчлөөрөө миний утгагүй бичсэн асуултанд та хамгийн жижигхэн зүйлтэй чамайг баярлуулдаг. Би хөө тэгэл гинтэл байсан тэр жижигхэн ч бай том ч бай юмнууд л баярлуулдаг. Гинтээ. Гинтээм. Аа за. Тэр нисэн ш одоо яг жижигхэн надад бүгж өгөл би баярлал хийм үү хайш. Аа за за за. Хэдэн насндаа буцаж очихыг хамгийн их хүсдэг бай? 1995 онд. Хиттэйс. Хичнэ яг л 10 та. Тэр авцал. Тэтэ 10 та. Яга. Яг тэгэхээр яг тэр үед манай хот руу шилжиж орж ирсэн баг. Налахаас. Тэтэн ч яаж дахиад хот руу нөөж орж ирмээр юм. Харин тий тэг юм бол би өстө дахиад бүгдийг амар гой. Бүр цоо шинээр эхэлнэ. За. Чамд хуучин шиг хуучинсаг зан чанар байгаа юу? Бага. За, ямар одоо заримдаа трийг одоо заавал энүүгээр нь одоо ингэх ёстой гэсэн нэг тийм юм ингээд надад гарч ирэх гээд байт. Тэгээд чифтээр тий. Тэгэхээр чифтээр заримдаа зөрчилдөг үсттэй. Наа чиний наадны заавал трийг тэх ёстой, энийг ингэх ёстой гэсэн юм чинь гэх тий. Аха. Тэгтэл ингээд дараа нэгэ бодохоор заавал тийм дөрмийн байх албагүй бас дөрмийн бус байж болох л юм биш үү гэж. Одоо яах вэ тий болдог нийгэм болчих. Аха. Яг тэ одоо багт маань одоо ээж минь намайг хүмүүжүүлэхдээ эмээ минь намайг хүмүүжүүлэхдээ тэрэн дээр тэгж болохгүй ингэж болохгүй гэсээр яваад намайг одоо үрийм хайцэг дотор оруулахгүй өрөн дээр сууж болохгүй өрөн дорно орондоо дуулж болохгүй гэдэг мөнгө мөнгөш гинэ чи яг тийм шүү дээ за энэ бол яг үнэ төвшөө намайг орой ингээл амар жаргалтай амаргалтай явах үед орой орой орондоо ингээл ороод аа ингээл аялаа орондоо дуулж болохгүй гэсэн. Тэгснээ тэр чинь бас ингээд ирсэн шүү. Харахгүй болсон байна. Хумсаа битээ аа. Тэгтгэж тэгээд би бүр одоо энд минь ингээд заримдаа ингээл орой мөрөө оройчаар өө хумс ургацсан байна шүү. Тэгэл авж явах та болдгүй юм байна шүү. Авал явж явах та. Нойроо болохоор харанхуй нар баг гэрэл багтаа болчихсон гэдэг. Гэрэл багтаа айгүй гар хуруугаа авчихын гээл тэгж хилдэг байсан. Тэгэл одоо нөө орой хүүхдүүдээ ингээл ээж амнаар чи унтуулах гэх лэрч ядрал ажилласаа дарж ирэл хүүхдүүд амтуулах гэсэн хүүхдүүд нь гинчгэнэлтэй л дуулаад байгаа гот нь болохгүй болохгүй орондоо шин дуулж алдгүй орондоо шин ядр гэлтэй тий унт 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 гэлтэй тэгээл айгүй бол багасаа сурсан багтай тий минийх баг удаа багад тэр тусмаа дөрөмтэй тий имээ дээр байгаад бол зэрлэг их болохгүйтэй гэдэг хэсэ босгон дээр хэсэж болохгүй хаалга битээ алдлаа тий битээ ингэдэ тий нэг номхон зогсоол ингэ зөвхөн нүд нь нүдлээр бичээ тийм үү яа тийм үү өрөмний очигөөс өчрөдсөн багхан тий. За дараагийн асуулт. За. Хамгийн дуртай кино. Хамгийн дуртай кино юу? Аа. За ер нь Том Хэнксийн тоглосон ер нь Стивен Спилбергийн найруулсан кинонууд их дуртай. Аа тэгэд юу? Миний өөрөө яг сонирхдаг юу жанр гэх юм бол энэ сэтгэл зүйн одоо кинонууд. Аа. Тэр кинонуудыг илүү их сонирхдаг. За тэгэхээр энэ асуултууд донд маань бас хөвчлөлтэй асуултууд орсон байгаа. Яг тэгэхээр хүмүүс подкаст сонсоо явахлаараа заримдаа ингэ нэг дарааллуулаад айгүй их тийм мэдлэг мэдээлэл шингэсэн подкастыг сонсохлоор жоо ядард юм бэл. Яг тэгэхээр нөгөө тарих нөгөө нэг цаг магийн сонсоол хангалттай. Хитрхийн ингээл өргөжлүүлэл араас нь тийм подкастаа сонсоод тахлаар сүултээ ингээд ядар залах юм бэлээ. Тэгм чи нөгөө байглаас нөгөө бодох дурггүй гэж хэлсэн тийм. Тэгэхээр нэг завсарт нь бас нэг жоохон хөвгчлдэй бас инээд бэлгэлсэн зүгээр маш энгийн зүгээр жалчаа юм хүртэл сонсоход заримдаа нэг гоё тавтай дэж тийм. Зүгээр л намайг нэг зүгээр л намайг нэг сонсуулаад алиач. Тийм юм шиг. Заримдаа ингэ зүгээр инээлдэж байгаа хүмүүсийг сонсох хүртэл гоё тийм. Яг нэг тийм цаг үед дэж тийм. Тэрнтэй нас зориулаад иймэрхүү асуултуудыг өгсөлдсөн байгаа шүү. Одоо энэ хөвгчлтэй асуултанд би аль болох хөвгчлтэй хариулах хэрэгтэй. Та бас хариулт чинь бас хөвгчлөлтөө бэжж энэ утга учир нь гарна шүү дээ тийм. За. Хамгийн секси нэр юу вэ? Хамгийн секси нэр үү? Монгол нэр шүү. Гуайлан гуа юм уу? Ким нэр үү юм уу? Гуайлан гуа. Гуайлан гоо. Гуайлан гоо юм уу? Гуайлан гоо. Хамгийн түрүүнд шууд тэгжил орсон. Гуайлан гоочтой хараа секси гин нэр юм уу?
дууны нэр юм биш үү? Тэг яг чи хүний нэр асуугаад байгаа юм уу? Би тэг хүний нэр асуусан. Аа тэгвэл хүний нэр гэж асуулаа та. Би нэр ихэр чин дууны нэр. Тэр хүний нэр гэх юм. Тэг тийм болов уу гэж бодлоо шүү. За яг хүний нэрсэн бол тэгэл тэр чи юуны ч нэр, диваны нэр мэр итэр байж болно шүү. За хүний нэр хамгийн секси. За хамгийн секси хүний нэр ээ бацар байх. За бодоот гэ бодоот гэ бодоот. Та нараас одоорэ. За мэдхгүй баа хэвээр. Мэдхгүй юу? Тэг секси нэр ихэр ч одоо яг ямар нэрийг секси гэх юм бэ? Хонгор. Тэр хонгор гэдгээ хэлэхдээ хонгор гэж хэлээ. Энэ бол хамгийн секси нэр юм байна Монголын. Хонгор гэдэг нь. Окей. Хонгор аа энэ төрлийн арай өөр зүгээр гоё хонгор гэ. Нэг тийм эрэгтэй хүний нэр байгаад тийм штэ. Хонгор. Тэг хонгор гэдэг нэр тэрхтэн байдаг гэдтэй дооч хонгор. Зэрэг тоо нэрний зүгээр зэрэгтэй. За байна чи ямар амар илтээ. Нэрнээсээ өөр зэрэгтэй чи. Гэтэр чи амар секси зэрэгтэй байх хэрэгтэй үү? За дараагаас. Секси жоог хүн ямар зэрэгтэй гэдэг. Секси бос. Мэдхгүй би бас секси зэрэг байдаг ч юм уу? Их нэртийн секси зэрэгтэй л байгаа шүү дээ. За үлээ. Тэр өөрийн асуулт. За хүнд өдрийн дараа хэрхэн стрессээ тайлдаг вэ? Йоо, хонгор нүдэнд батагддаг юм аа. За хүнд өдрийн дараа стрессээ хэрхэн тайлдаг вэ? Хонгорын дуу сонсдог. За маягтай. За хүнд өдрийн дараа яаж? Үгүй яах вэ? Тэгэл чи нэрээ хошоо хариулах хэрэгтэй болов уу? Үгүй хамаагүй. Одоо ерөөс хойлол хариулаа. Өө тийм бэлэн. Хойлол өөр хагад ерөөсө тамшааллаар тамшааллаар тааллаараа гэлтээ. За за за. Йой за. Зүгээр л арай хүнд өдрийн дараа зүгээр л унтаж өгжм сонсч кино үзчихл стрессээ тайлдаг. За. Чиний хамгийн сэтгэл хөдлөсөн одоо тийм үе мөчийг харж исэн. Аа? Ерөөсө ойлгохгүй. За одоохон би ингээ бодоод гоё хэлээ. За. Чи ингээл нэг ингээл гадуур явчихсан чинь ч юм уу те. Нэг ингээл үйл явдлыг өөр нүдэндээ хараад. Тэгэл хамгийн их сэтгэл чинь хөдлөж исэн. Тим үйл явдал юу болж исэн бэ? Жишээлбэл хинэгийн тусалж исэн ч юм уу те. Юу ч ажиллаж байлаа штэ. Хамгийн их сэтгэлээ чи хөдлөсөн үйл явдал. За би ингэдэг байсан юм. Солонгос сургууль сурж явах үедээ би онгоцны буудлын дээр очих айгүй дуртай байдаг гэсэн. Яг тэр тухайн үед нөгөө онгоцны буудлын дээр ингээ очихоор хүн үнтэй ингээ тасах гоо тэгээд би айгүй ихт очижтэй. Тэгээд онгоцны буудлын дээр ингээ нөгөө цаанаас гарч ирээд наа н хүлээж байгаа олсуудыг ингээд уулзж байгааг харах юм аа яг дуртай байдаг гэсэн хэрэг. Йоо тэнд бол айгүй гоё тийм амьд харилцаа, амьд ад жаргал. А тэгээд би нэг юм нь бодсон юм ихээр ингээд удаан уулз би ингээд шууд хараад уншигдчих жоох байхгүй. За энэ олсууд удаан уулзаг байж байгаа тэнд уулзч байна. А энэ олсууд нэг удаагүй уулзсан байна гэд мэдэгддэг байхгүй тэдний үйл хөдөл би нэгэ тэмэрч байгаа. А энэ болохоор одоо ингээд те бүр ингээд маш удаан уулзалтаагүй байжгаад анх удаагаа те би нэг харт болно штэ. Тийм хүмүүс итэр ингээд харагдаж байгаа байхгүй. Тэд нар айгүй хөөрхөн. Одоо жишээ нэг эмээ одоо тэн дээр ингээд нэг 4 5 настай хүүхдийг ингээд хараад ингээд ойлаа тэмрээд нөгөө хүүхд нь ингээд нэг эмээгээс ингээд өмнөд бодвол тэр эмээг югээр л харж ирсэн байх л та одоо тэ камер маамраар те. Тэгэл их тэр уулзж байгаа тэр акшн карч амар гоё. Тэгэд энүүгэр бас нэг ялгаатай юм. Манай Аазууд ингээ уулзж байгаа нөхө сэтгэл хөдлөл айгүй багтай. Тэ. Хитэ ингээ амар ингээ догдолж байгаа нэг нүрэн дээр нь гарч байгаа ч гэсэн тэрийг амангар дарддаг. Аа, Европынхан, юуныхан эдэр ингээ уулзалда ингээ яахаар хээ тэнд юрээс очив намайг хүн харж гин үу яаж падли явахгүй тэр цөмг мөнгө газар хаяад гүгээд очиад аа орилдол тэмрэлдэж мэвэрлдэ. Тэр мэрийг харахных гоё байдаг гэсэн. Тийм л байна да. За баярлалаа 3 оноо. За. Чамаас хүмүүс асууж ирсэн хамгийн тэнэг асуулт. Надад асуу. Аа ямар тэнэг юм асууд юм гэж бодмоор. За тийм тэнэг асуулт. Нэг зэн санагдахгүй шүү. За тэгвэл дараагийнх нь. За хэрвээ чи яг 5 настай дээрээ буцаж очих заяа. За 5 настайгийнхаа бэ одоо тий 5 настайгийнхаа үед. Гэхдээ яг одоогийнх шиг ухаан одоо сэтгэхүйтэйгээр ингээд 5 настай болчихвол чи юу хийх вэ? Би юу? Би тэх юм ба шууд мэдээж тийм чи сургуульд ороогүй цэцэрлэг дээрээ л очиж штэ. Аа. Тийм бол би өстэй ангийнхаа бүх хөвгүүдийг бадсан штэ. Бүгд шиг. Маа цэцэрлэг. Яа яа 5 дахь удаа дандаа бодуулж ирсэн. Гэхдээ тэдрийг би юу алмаар болно штэ.
Яа мэдээ цэцэрлэг дээрээ л очих байх л та тий. Тий. За хэрвээ амтд ярьж чаддаг болвол за ямар амт хамгийн сонио харагдах бол яг ярихад бүх ярээд байж байгаа нь надад гэрийн жом л амар их юм ярих байх та гэж бодчих. Жом дээ одоо ховорцсон шүү дээ. Жом ч ховор болсон л та тий. Өөр өөрө өөр нөө хүнтэй ойрхон амьдрдаг амттай л хэвчээ зөвөн зөв юм ярих байх та тий. Одоо жишээ за за ялаа ингээл яа гэдэг ороод ирэв. Танах чи ямар хогийн заwaan байгаа бэ? Хажуудлын тэрний тийм байлаа гэх юм хэвчээ жалчиж өгнө. Үгүй хотлоо энийг дагараа арай. Үгүй ээ нэрээ яг дүсэсэж чи нэрээ дүсэсэж наа чи ямар гоё санаа бай тий. Амтд ярддаг болцсон байх юм болов те гэл ялаа нис ч орж ирсэнэ. За хэний хара ороод гараад ирлээ тэдний хүү тэгээч гэл. Арай ямар чанга ярдэм ч байхгүй. Йоо яст. За тэгэл хүү чи тэрний гараа ороо юу гэж гисэн чи нөгөө ялаа чи. Оо ороогүй л энэ удахгүй нэг жорлон дайрж орчоо дараа нь тэрний гараа орондоо гэж. Мөн баас нэртэлсэн юм биш үү? За яг одоо ингээд 15 минут илтгэл тавиатах гэвэл ямар сэдвэр илтгэл тавихад бэлэн байна? Би киноны талаар л ярина. Миний хамгийн сайн мэддэг үгэд нэг сурсан юмнууд ч болохоор тий. Би тэгээд бодд юм хамгийн сонио илтгэл тавь би бас бэлдээ л хүмүүст. Юу вэ гэхээр киног яаж үзэх вэ гэдэг. Би бодохгүй бас нэг тиймэрхүү юм хий. Манайх нэг киног зөв үзэж сурах хүмүүст илүү сайн хүн болгон кино үзэх дуртай мөн. Манай монголчууд бүгд л кино үзэх дуртай. А гэхдээ манайхан зүг үзэж чаддгүй байхгүй. Зүгээр наатлын өнгөцгийн талын үзэл ингээ хайчдаг. Тэгэл папи ямар гоё кино вэ гэхэл ингээ би тэрийг юун дээр харсан бэ гэхээр ингээ манайхан киног зүг үзэж чаддгүй юм байна гэдэг юм юун дээр олж харсан бэ гэхлээр зэ. Тэр киноос таамаар гоё кино байлаа. Би зэрлийнх өөлсөн тэгж яриад байгаа байхгүй. Тэр чинь хүнийг ойлуулаа л явуул тэр киноос та айгүй сайн кино бол хувирах нь шүү дээ тий. Мөн ёо надад их ч бас ингэж хэлэх юм байна. Киног үзэж сурах биш. Хүн болгон өөрийнхөө хүснээр үзэн шүү дээ арай. Одоо хүн болгонд нэг юм стилийг чи яг ингэж киног үз гэж ингэ шахаж болохгүй шүү дээ. Тэгэхээр хүн болгон өөр өөр шүү дээ үзэн. Хамгийн гол нь киног үнэлэхдээ сайн кино болсон мó кино болсон гэ тий. Киноны нөгөө хийсэн одоо чанар чансааг нь үнэлэхдээ ойлуулснаар нь сайн юм уу эсвэл нээлгснээр нэг сайн болсон ч юм уу те тиймэр биш үнэлгээтэй арай өөр үнэлдэг биш тэгэхээр миний нөгөө биш тэгэхээр миний нөгөө ярих гэж ирсэн юм чинь кино хэрхэн яаж зөв үнэлэх вэ гэдэг болчих гээд байгаа байхгүй кино хэрхэн яаж зөв үзэх вэ зөв үзэжээч тэр хүн тэр киног сайн кино болсон байноу муу кино болсон байноу гэдгийг гаргаж ирнэ ч зөв үзэж тэгэхээр хүн болгоом тэр киног сайн кино болсон байноу муу кино болсон байноу гэдэг мэдэх хальптай биш үстэ хүй Юу гэсэн үг тэр кино гэж сайн кино одоо чи ингээд нэг кино үзээд ойлгоод ингээд бүх ямар мундаг кино вэ гэж сүулдэ ингээд дүгндэг үсттэй тийм л дээ гэхдээ тэгэхээр чин тэр дүгнэлт кино үзсний дараа хүн болгонд хүссэн үсээгүй тэр киноны дүгнэлт хүн болгонд суудаг а хамгийн гол нь тэр суулсан тэр юм нь зөв үзчихээс тэр дүгнэлтийг гаргаж гин үү буруу үзчихээ тэр дүгнэлтийг гаргаж гин үү өнөөдөр одоо жишээ нь ингээд манай Монгол кинон дээр л ярил л та А зүгээр энийг надад 2 минут өгчихлээ. Монгол кинон дээр яри. Манай Монгол кинонууд ингээ кино театруудаа гарч ах үедээ чухам аамир сенсацтай, чухам аамир одоо тий. Өстой за энэ бол дийлдэшгүй гайхалтай кино гарцсан гэл ингээ сенсацлаа лингдэг үтсэн хүн болгонд пепа ямар мундаг кино вэ гэхэл. Тэгтэл тэр кино сарын дараа, 6 сарын дараа, магадгүй жилийн дараа үзэхэд ийм кино байсан юм уу? Ямар мангар кино байсан гэдэг хүмүүс тэгээд идэг. Үнэхээр л одоо тухайн үедээ сенсац болол амар лаг кино байсан болоо жилийн дараа үзсэн ч тэр лаг лагаараа л хэвэрэл байх хэвээр байх хэвээр байх. Гэхдээ зүгээр хамгийн наатлын жишээ зүгээр л ингээ хэлэхэд хар ухаанаар бодход тэг. Одоо жишээ бид нар ингээд би чамд хайртай гэдэг кино одоо 2085 онд 30-аад жилийн өмнө хийгдсэн кино үзэхэд гоё л идэг үстэй. Тэгвэл тэр кино яагаад тухайн үедээ бас л хийт болж исэн тухайн үедээ залуучууд амар их л үзэж исэн юм байлээ шүү дээ. Тэгэл одоо ингээд бид нар үртэн би үртэл одоо ингээд үзэх би чамд таартай кино гоё л байдсан шүү дээ. Тэгээ сайн кино гэдэг чинь ерөөсөө тэрэндээ л зүгээр л хар ухаанаа. Тэгээ би энийг ингээд нөгөө кино хэрхэн яаж зөв үзэх вэ гэдэг талаарх одоо лекц ч юм уу би нэвтрүүлгээ хийгээд үзсний дараа энэ нэг хүмүүс бас аа бид нар ингэж үзчихэж аа энэ кино бол үнэхээр
одоо тэг зөв кино болсон байх, сайн кино болсон байна гэж бид нар ярих хэстэн биш тэг гэдэг юм ийм сөүл дүгнэлтээ хийх хэстэ байхгүй. Удахгүй би тэр нэг хийнэ чам дамлаа. За цохоор. За цохи. Гэтэ хараа би нэг жоохон наад үндэсний тайлбар байгаа шүү. Яа гэдэг гэхлээр хүн болгон кинон дээр дүгнэлт өгөх албатай биш шүү дээ. Гүй гүй дүгнэлт өгөхтэй биш. Хараа хүн болгон кинон юм болж юм уу болж үгүй гэж одоо зөв үзэх юм одоо мэдлэгтэй энэ төр үзэх албагүй байхгүй. Яа гэхлээр хүн болгон чи өөр өөртэйг гэсэн үзэл бодолтой хүн болгон чи өөр. Тэгэхээр нөгөө хүмүүс маань зарим нь тэр киног одоо сайн болж юм уу болж үгүй гэдгийг үзэх гэж биш. Шал өөр зорилгоор зүгээр л өөртөө ингээ гоё сайхан байх гэж л кино үзэх. Аа яг наадах чинь би яриад байгаа байхгүй. Миний яриа болохоор хүн болгон киног хэрхэн зөв үзэх вэ гэдэг нь болохоор нөгөө нэг кино үзэх чам хүмүүст маань зүгээр л ингээл гоё кайфтай байх гэж үзэх чадсан дахор киног хэрхэн зөв үзэх вэ энэ гэл нэг тийм дарамттай юм шиг тий. Биш ээ биш. Миний хараа чи миний ярьсан яриаг юу ч ойлгохгүй. Тэгэхээр хүн бол бид нар зөв үзсэн чи буруу үзсэн тэрүүнд огт хамаагүй байхгүй юу. Зүгээр л тэр хүн өөрөө сэтгэлийн кафе идэл ойлгоол ингээл гарсан бол тэгэл болоо. Аа зарим хүмүүс жоох мэрэгжлийн талын хүмүүст бол кино зөв үзэх нь маш чухал. Биш ээ миний хараа буруу ойлгоод байна. Би мэрэгчлийн үзэх гэж ялгийгүй шүү дээ. Киног зөв үзэх гэж яриад шүү дээ. Миний хайр болохоор нөгөө мэрэгчлийн үзэх гэдгийг ойлгоод юм. Мэрэгчлийн үзнэ гэх юм бол бүр илүү нарийн юм болоо явчих. Тийм үү. Би зүгээр л киног яаж хэрхэн одоо яа зөв үзэх вэ? Зөв хүн ямар ч киног одоо чи хүртэл ямар ч киног үзчихэд энэ их сайн кино болж, энэ ёстой гоё кино болж чи хүссэн үсээгүй дүгнэлт хийцэн бид үү. Окей. За, слэш. Одоо дараагийн асуултанд оръё. Аа, үгүй дараагийн асуулт. Чи муу ойлгоцсон болохоор би хэлээд л. Надад дахин нэг юм яадаг чи. Подкаст юм чи. Нэг юм яадаг чи л дээ. Окей, тэгш. За, одоо дараагийн асуулт. Яадаг гэхэлэр цагтай, минуттай тий бас SoundCloud дээр ингээ хайрын хэрэгцээгүй ингээ баахан ингээ хорондоо мэтгэлцэн юм шиг тий юм яриага. Хайр минутыг оруулж ирсэн хара дараагийн асуулт. Би ганцхан өгүүлбэр хийчихлээ. Тэгс чинь. Тэгс чинь. За. За. Чи хүмүүст амьдралаа хийд, амьдралдаа заавал хийж үзээрэй гэж юу зөвлөх вэ? За, амьд явсных заавал тэгж үзээрэй гэж юу зөвлөх вэ? Би юу? Аа. Номер 1 зөвлөгөө чи. Кэнэг зөв үзээрэй гэж. Гэвь би хүмүүст хамгийн гол нь нөгөө юуг л үзээрэй гэж хэлэх зарим усуудад хэлтий. Юг. Гэтэ нөх олон хүнд ч хэлээгүй л дээ би. Зүгээр далаа далаа л үзэрэй гэдэг. Аа. Далаа дээр очиод нар жаргахгүй, нар мадахыг хараарай л гэж хэлтий. За. Ямар ч хүнд. Аа. За, мөрөөдлийн чинь машин ямар машин бэ? Сайн машин. За. Чи юунд хамгийн их төвлөрөхийг хүсэж байгаа вэ? Ирээдүйд одоо ирэх 10 жил. Төвлөрхийг эх 10 жил дээ. Тий. Одоо юунд төвлөрч амьдрахыг хүсэж байгаа вэ? Өөрийнх нь мэрэгчлэрээ ажиллах дээр л төвлөрч байна да. Сохоч. Одоо хэрэг. Гоё. Гоё. За. Хамгийн азтай үе чи хизээ вэ? Хизээ байсан бэ гэж. Хизээ байсан бэ. Үгүй одоо ч гэсэн биш. Би ер нь л их азтай шүү дээ. Ерөөсө тийм азгүй тохиолдсон үе надад байхгүй шиг санагддаг. Аа. Одоо ч гэсэн би азтай. Аа. Яа тэгэхэр би одоо хүссэн юм а хийж юм. Би одоо байгаад сэтгэл хангалуун байна. Тэ? Тийм баг багхгүй. Аа. Тэгэхээр би бол одоо би өөртөө амар азгүй байна. Тэдийд л би өөртөө мангар азтай гэж тэ. Тэгэхээр бодсон юм надад л баалга. За. Тэр тийм байхгүй байна гэдэг чинь амар азтай байгаа юм шүү. За. Хүмүүсээс мэдээж гомдол иржилсэн бах тэ. Төвшөөж байгаа ч гэсэнгөө гэнсэнгөө гэл тэ. Оо ирдэг. За, тэнчээс хамгийн их иржилсэн гомдол юу вэ? Одоо яг одоогийн нөхцөл байдлыг асууж байна тийм. Үгүй яах вэ одоо нэг ажил дээр тийм аа ингэсэн байна. Энийг ингэсэн байх. Ажил ярихгүй арай гадаад ажил. Ажил дээр гэл. За, дараагийнх нь хин чамайг өсгөж урамшуулж дэмждэг вэ? Дөлгөө нөө. Ээж хоёр. За. За, төвшөө хэрвээ ном бичих юм бол ямар ном бичих вэ? Киноны талаар ном бичнэ гэсэн шүү дээ би. Аа. Би одоо уучлаарай би чи миний амар их нууцуудыг энд дэлгэдэг юм байна. Аа тэгээд харин энэ асуултыг чи ерөөсөө хажууд хоныг илүү сайн таньж мэдэх. Аа дээрээс нь бас хөвчөлтэй байх хүднээс. Тий. Киноны талаар нэг сонин сониг хэрэгтэйг юм асуугаад байгаа юм шиг боловчиг бас тавар харин чам мэдэж аваад байгаа байхгүй. Тэгээд би киноны хит хитэн номнууд орчуулчих гаргана өөрөө ч бичнэ гэж төлөвлөсөн яваа л гоо. Аа. Наач өстэй амар их нууц задлаа хэвчлээ. Шит. Тэгээ дэлхий дээр одоо Монгол улсад бүх ажил нэг үнэлгээтэй болчлаа гэж төсөөлье л доо.
Дэлхий дээр юм уу? Монгол улс. Монгол дээр, Монгол дээр. За, Монгол. Монгол их орнд маань за. Тий. Одоо бүх ажил цалин ижилхэн үнэлгээтэй боллоо гэвэл миний хэр ямар ажил хийхийг хүсэж байна? Мэргэжлэрэл ажиллана шүү дээ. Яах гэж энэ мэргэжлийг би сонгож өдөө олон жил сурсан. Бүх ажил яасан байх юм бол за. Тий. Нэг жилийн өмнөх амьдрал чинь хэр их өөрчлөгдсөн бай? Одоогийнхоос өөрчлөгдсөн. Тэгтээ дээшээгээ. Аа. За. Өдрийг амар гоё эхлүүлэх чиний тийм бодож олсон арга байгаа юу? Ингүүл нэг өдөр минь гоё эхэлдэм байんだ. Аа. За. Бага хөгжим сонсож эхлэ. Аа. Яг дөө ер нь тэрийг дуршаад үзээрэй сонсож байгаа уусуу те. Өглөө босоод ингээл те. Гэр бүлийнх нь ингээд босцсон байх үед ч юм уу те. Айгуу гоё тийм. Тэгтээ амар тийм бүцд авц гэсэн хөгжим биш. Айгуу гоё намуухан гоё хөгжим. Аа. Ингээд чанга сонсоод өдрийг ихлүүлээрэ тий а магадгүй гэхдээ шинэ орой ядарч ирээд бүр шинэ унтсан аав ээжтэн ч юм аа хараалцсан хөгжим бодрыг ч гэдэгх ба тэгтэл тэр чи гоё ихгүй тэгэл тэр чи капитал хэллэг за чи өөрийгөө ёо би чадчлаа штэ гэж бодож исэн удаа байгаа юу өөрийгөө бүр гайхал би нэг чадчлаа гэж юу гээл мэдхгүй бүр тийм амар вау би чадчлаа бодож сүй байхгүй юм байна. Яа гэхээр би чадна гэдэгт итгэлтэй байсан учраас чадсныхаа араас за тийм ээ би энэ чинь чаднаа гэж бодож исэн юм ич. Тэрнээс ингээд би энийг чадахгүй байх таа гэж хийнгүүтээ тийм ээ би чадчихлаа гэж бодож исэн юм нэг ч байхгүй. Тэгэхээр би ингээд боцож амар өөрт мангар итгэлтэй бацаа юм биш үү? Амар сайн саяхан намайг нэг хүн бацаана гэдгийгсэн чи надад зэрлэг эвгүй сонсдог би үр инээд ч үрэх шиг үр ашгүй те би бацаана байгаа би бацаанараа байгаа би хоч гарчаад гэж бодсон ш нэрээ за ямар киноны нэр миний ари амьдралыг нь илэрхийлэх вэ тодорхойлох вэ кино үздэй юм чи киноны нэрнээс нэг яг өөртөө онцсон тохиолдол нэр Цэрэг Рай нэг аварсан. Гэхдээ миний зөв зүгээр нэр нь ч юм уу да нэр нь мэдэхгүй байна. Зүгээр миний амьдралд айгүй их нөлөөлсөн те энэ кино уурлаг энэ киноны гайхамшиг гэдэг юм яг надад хамгийн их мэдрүүлсэн нэг кино байдгийн. За. Тэр нь нөгөө нэг хөрхийн талигч ихний тогсон. Робби Уильямсын төгөлсөн. Аа. Талигч байна. Тэгээ Холливуудын нөгөө жүжигчин, тэ? Мундаг жүжигчин. Нөгөө Деважинд хүрэх зам гэдэг. Аа. Юу л гэдэг чинь. Нөгөө ингээд нөгөө эхнэр нөхөр хоёр байж байгаа хүүхдүүдтэй нөгөө ослоор эхлээд нөхөр нь нас орчтой шүү дээ. За. Аа, биш Деважинд хүрэх зам биш. Мөрөөдөл хаан хүрэгдэг бай. Аа. Тэнгүүтээ нөгөө чи ингээд нөгөө юу яачтай шүү дээ. Ингээд эхнэрийнхээ ингээд сүнс нь хурж ирээл ингээл эхнэрийн хайчуд байгаад тэгэл эхнэр нь нэг зураг зурдаг байга. Тэр амьдралд ч нөлөөлсөн гэж үү? Гэхдээ тэр нөлөөлөөгүй. Зүгээр тэр кино надад ингээд айгүй тийм сонирм мэдрэмжийг өгсөн байхгүй. Би юу цайл та? Чи үзээгүй юу тэр кино шүү дээ? Мөрөөдөл хаан өргөдөг бай. Нэрнээсээ хүртэл айгүй гоё. Тэгэхээр би тэнчэнэс ингээд айгүй их юм ойлгож авсан байхгүй. Тэгээ амьдрал гэдэг утга учирыг тэгэхэд хүн ер нь үхэхээрээ яадгийн хайр сэтгэлтэй байж байгаа ингээд нэг нь ингээд явчихаар ингээд яаж би биэндээ хорогдтiin тэгээд нөгөөд чи ингээд нөө хоёр хүүхэд нөхрөө зэрэг нэг өдөр алдчихчих واخхой. Тэгэхээр чи тэр их нарт ямар амар уу гашгүй ирэхүү те. Тэгээд нөхөр нь ингээд ирээд ингээд их нарийнхаа хажууд их нар нь ингээд зураг зурдаг өөрийнхөө ингээд зурсан зураг руу гам те. Нөгөө хайртай нөгөө ажралтай байхдаа зурж исэн зураг руу гоос цацаалык усан ингээл ноорсаал усан бодгаа. Тэгэл яг наатам тийз адил. Тэнгүү чи нөгөө нөхрөн тэр нөгөө эхнэрийнхэн зурсан зураг руу орчихсон. Аа. Тэгэл ингээл зурсан зураг руу нороол ингээл нохотогоо гүүгээл. Тэгэд ингэжсэн чинь эхнэр нь төвчиж чадахгүй амиа оролцдог байхгүй. Өө харамсалтай юм даа. Тэг тэгсэн чинь хамгийн аамир нь эхнэр там руу юу? Там руу явчих жоох яа түр. Амиа оролцчих. Хүн алсан учраас. Тэг нөхөр нь ингээд эхнэрээ там руу оцсон гэдгийг мэдээд там руу очиж байгаа хөөхгүй. Нөхөр нь бол Деважин руу явж байгаа. За кинотой би тэр үзэрхтэй кино тий. За тэгвэл тэр киног бас үзэж байгаа сансагчид манаас үзээрээ. Мөрөөдөл хаан хүрдэг бай гэдэг. Робби Уильямсын тоглосон киног үзэх хэрэгтэй юм байна. А бас дээрэс нь хайр насны өдөр сонслоо.
Миний нэг танил хүн маань өвд толсон юм байна. Дөнгөж 30 гарч ирсэн залуу хоёр хүүхэдтэй. Тэгээд би өнөөдөр өглөө найзаасаа сонслоо. Оройн орой орондоо орол унтал зүг зүгээр. Цагаан сар болохгүй ингэ байж оройн орондоо орол тэр чигтээ зүрхнийх нь клаб наагтаа насварцсан гинэ. Мөн ямар амираа царинд би тэгээд өнөөдөр бас нэг сонсчод надаас амир эвгүй мэдрэмж төрсэн. А дээрэс нь би бас айхын фейсбүүкийг гүйлгэжсэн чи бас ингээд айгүй тийм мундаг дуулдаг залуух юм залуу хөт бас насарсан байна гэж би чам хэлчихсэн тий. Тэгэхээр бас би тэт заримдаа ингээд нэг айгүй цамаан амьдраад идэг штэ тий. Амир цаг хугацаанд цамаан андаад идэг штэ. Тэгэхээр надад бүр заримдаа ингээд иймэрхүү юмнууд сонсголоор баг их унт би чинь амир унтамхай. Тэгэхээр нэг их унтах хүртэл хайр юм шиг санагдаад цаг хугацаа бас айгүй хайр юм шиг санагдаад нэрэл одоо ирснийн үнэн буцах хизээний цагт буцах нь ал үнэн. Тэгэхээр байгаа хугацаанда юу юу хийж амжуулах вэ? Яаж яаж амжирах хэрэгтэй вэ? Заавал ингээл нөгөө ажлын мал шиг бүгдийг амжуулах гэж бас амьдралынхаа цагийг бас үрэх шаардлагагүй тий. Мүч мүчтэй бас жаргалтай байх үедтэй жаргалтай байх хэрэгтэй хаа гэж бодчих. Тэг тийм болохоор бас хэрэлдэж муудалцах ингээл асууд юм чи муудалцах үед гарна. Ээж автгаа их дүүнэрт найс нөхдөд муудалцах үе гарна тий. Тэгэхээр нэг удаан тэгэж нөгөө нэг биеиндээ шаарлахаа л ч юм уу тий. Нэг нэгэ чадах гаад ч юм шиг тий. Удаан цагийг битээ аваарэ. Хайл болох богинохон хугацаанд буцаад эвлэрч агаарэ. Болохгүй л өөртөө буул тэг сурах хэрэгтэй юм байна. Тэгээд хамгийн гол нь нөгөө нэг хэрэлдээд хол байх энэ хайрын цаг хугацааг ингээд алдчихахаар Ятаж 5 цагийн өмнө 6 цагийн өмнө эвлэрчээ. Тэгээд тэр 5 6 цагийгаа гоё хамтдаа гоё өнгөрөөж болох юм байна даа гэд бодчихлаа. Тэгээд кинотой үйлдүүлээд бас нэг юм байгаа учраас заавалаа сонсогч өмнөдөө энэ нэг бас хэлмээр ярмаар санагдлаа. За тэгэхээр бас төрөн чиний хэлдэг үг чи ямар гоё юм бэ? Бид тэр цаг хугацаанд их цамаа ханддаг юм байна гэх. Йоо би наач. Тэгээ одоо яг энэ ер нь тэгэл бид нар чинь нэг 30 гараал ч юм уу тийм гэхдээ нэг ингэж бодд юм шүү. Хүмүүс ингээл юу гэж юм гэхээр оо юу хийх үдэ юмгээ өстой хийх юм алддаггүй уйдаад энэ төр гээд одоо нөгөө тим яриа сонсохоор амар гайхдаг болж шít тий. Өмнө нь яхаа өөртөө бас ингээл араа хэмжээтэй байсан. Яг л тийм байсан. Тэгтэл одоо нөгөө хийх юмгөө уйдаад хэвтчих юм. Эсвэл хийх юмгөө юу хийх вэ гээд байж гин энэ төр гээд тим ийм юмнууд уншиж ч юм уу сонсохоор ингээд бүр дотроос бүр яаж ингэж амьдэрч болдгоо тэгтэл энэ ч ингээл амьдрал буржигэн цахаад би ингэж бодож байна арай. Тэг. Монголд би очиод зөө нэг тэгж байгаад нэг завтай үедээ очихоор би нэг ийм лекц тавья гэж боддог шүү дээ. Лекц ч юм уу эсвэл нэг уулзалтаа зохион байгуулъя гэж. Хийх юмгүй байгаад гэртээ ингээ гівэрэд байгаа бол хүрээ дээрээ хийх юм ичээ хилээдэг юм. Тэв үү? Тэгээд хүмүүс хэлдэг шүү дээ юу хийж ийн гэл ёо өстой юу хийх юм юмгүй гэртээ байж лэн гэдэг. Хэрвээ тийм байгаад хийх юм ичээ хилээдэг юм. Хүрээ дээр гээд байгаа шүү дээ. Хийх юм амар их үү тий. Баяр их байна. Юу базар байна чи. Гур 24 цаг амжихгүй. За одоо би унтахгүй л болохгүй гэж ингээд хүчээр өөрийгөө унтуулж штэ тий. Аа тэгээд хүмүүс чинь бас нөгөө ажлынхаа 5 өдрийг төлөвлөчөөд хагас бүтэн сайна одоо ингээд бүр ам зөвхөн амархын тулд зориулж төлөвлөдөг болж байна. Одооны одоо энэ зооны хүмүүс яа гэх юм нөө дэндөх завгүй ачаалттай ажиллаж амьдраад амар завгүй амьдардаг учраас заашгүй амархаас өөр аргагүй амарчиж дараагийн 7 өнөختө ирч үстэй орж ирнэ. Хэрвээ амралт муутай байх юм бол бүтэс өдөрт амарч чадахгүй хүмүүс чинь 1-2-3 гээд ажилдаа пяарна шүү дээ. Тийм учраас ерөөсөө одоо дийлэн хүмүүс ер нь бол хагас бүтэн цайны дараа чөлөөлдөг болсон байна. За тэрийг би яаж мэдэрвэ гэдэг ихлээр нөгөө хүмүүстэй ингээд нэвтрүүлгийнхаа цагуудыг тохирох те. Ингээл маш олон хүмүүстэй холбогдоод хандаал ингээл янгоот дийлэн хүмүүс маань одоо ингээл одоо амжилттай яваа энэ хүмүүс маань яг өдрүүдэд төлөвлөсөн байт юм лээ. Тэг яг ингээд амралтын өдрүүд өдрүүдээр бүгд хилдэг. Би завгүй. Гэр бүлтэй. Одоо яг ажлын шугамар хандчих авчраа шүү дээ. Би амралтын өдрүүд ганцхан амралтын өдөр минь юм аа. Тэгэхээр би маш их ажилладаг учраас энэ амралтын өдрөөр би зөвхөн гэр бүлийнхэнтэйгээ л өнгөрөөдөг юм аа. Тэгэхээр уучлаарай би амралтын өдөр ажил төвлөж чадахгүй. Төлөвлөж чадахгүй. Би зөвхөн амарна гэх. Яг энийг ч гэсэн чийгээр бүтэн өдрөөсөө хэрэгжүүлдэг тийм. Яг энэ шиг ингээд харахаар одоо нөгөө нэг хүмүүс маань цаг хугацаа таа оролдоо, төгжил төвшил таа оролдоо маш завгүй амьдарч байгаа. Цаг хугацааг аюу сайн зөв мэдэрдэг болжээ. Тэгэхээр энэ цаг хугацаа хийх юмгүй байна гэдэг бас маш сонирн байгаа шүү. Тэгэхээр маш сайн бодох хэрэгтэй шүү. Би бас яг наадхантаа ч уйлдуулад хэлэхэд ажлын 5 өдөр яг л ажиллал ажилсан шиг ажиллаад амралтынхаа 2 өдөр амрал амарсан шиг амрах хэрэгтэй гэж би л бодд. Зөв үү? Тэ? Өөртөө нэг 5 өдөр шүү дээ.
Тэгээд 48 цаг сайхан амрая л та. Юу ч бодохгүй, ажлын талаар төвч бодохгүй. Тэ? Тэгээд амрах юм бол тэр нэг ихтэй амрахтаа. Тэ, амрахтаа за би өнөөдөр амарч ийн гэвэл чухам уу жидээ. Тэгээд ингэж амрах юм бол энэ амралт биш ээ. Гэр бүлийнхэнтэйгээ тэ уцаа унтраагаа зүгээр л агаарт гараад тэ сайхан өглөө нар мандахыг гэр бүлийнхэнтэйгээ яагаад нар мандахыг уулан дээр гараад өглөөнийхэн цайгаа ууж болохгүй. Нар мандахаас өмнөгээс эрт босоо тэ. Гой өглөөний цай бэлтчихээ дали. Бүгдээ босоороо. Тэгээд нар жарахаас өмнө өглөөний цай хуваа доо. Гэт одоо жишээ нь амралтынхаа өдрийг яаж л бол яаж л гоё өнгөрөөж болно. Өнөөдөр л нэг амарч ийн гэл 12 цаг 11 болтол унтаж мунтаал энэ бол амралт биш, энэ бол зомби болж байгаа маа л гэдэг хөөх. Амралтынхаа өдрийг. Гэтэ яхаа нөгөө Тэг яхаа зарим нэг улсуудад унтаж амарч ийж гоё амарсан болдог байх л та. Яг л нөгөө ажлаас шалтгаалаад тий. А маш их унтаж амарч ийж ингэж дараагийн цагийг нөхдөг гэж болох юм тий. За тэгэхээр эн нэг юм. За дараагийн асуулт. Хоёулаа ямар асуулт нэр ингэ далигаа зүгээр явж өгч ба сая. Энэ битэрийг ер нь дали төвшүү дали төлхөө гэмээр юм шиг ерөөс юм да ярьж байгаа л дали чадах. За хамгийн их ордог вебсайт. Вебсайт аа. За одоогийн байдлаар хамгийн их ордог вебсайт YouTube л болчиход байна да. Аа би яг ангар гэж хэлчихсэн. Аа ангар л бол орно тий. Би ангар л орох их туртаа ангарын залуучуудаа бас баярлалаа гэж хэлээ. Намайг болон бидний үе тэнгийнхэн болон дээшээ доошо бүх улсуудыг мэдээллээр мэдлэг олгож агаад баярлаа. Ангарынханд баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. А бас нэмэх плюс ньюс илүү. А тий. Плюс ньюсийнхэн. Тий. Тий, тэднийхэн бас мундаг үлээ. Плюс гэдэг нь шведид хэлээд байгаа шүү. Plus news гэсэн мэсэн. Монголын бас нэгэн нэмэх тэмдэгтэй улаан. Тэдний бас мэдээлэл маш сайтай байсан тий. Маш таалагдсан. Тэгээ Монголын маш олон мэдээллийн гоё юмнууд байдаг, сугад байдаг. Тий. Тэгээ одоо баг телевизийн мэдээллээс илүү тэдний мэдээллийг үзэх нь илүү таалагдчихж байгаа тий. Ялангуяа ангарыг бол бид хоёлаа үздэг, сонсдог, уншдаг. За. Ямар асуултанд хариулт хайж өөрөө амьдэрдэг вэ? Яа, наа чи ямар амар философийн асуулт вэ? Тэрийн тэгэл амар философикгүй хариулчих тээ. Ямар асуултанд хариултын хайж амьдэрдэг вэ? Хариулт нь тодорхойгүй зүйлүүдэд л хариулт хайж амьдэрдэг. Харин тий, тэр хариулт тодорхойг асуулт нь юм бэ tie? Хилчиж tie. Зүгээр маргаш юу болох вэ гэж амьдрах хэрэгт tie. Эсвэл яг амьд явахын утга учир нь юу юм бэ? Эсвэл өгсний дараа амьдрал байгаа юу? Аа, тийм ч тэнийх юм уу гэж бодоо. Амьдрынч гэж байхгүй л tie. Зүгээр л одоо одоо 5 цагийн дараа юу болох вэ? 8 цагийн дараа юу болох вэ гэж хаяа тэр боддог. Аа, эсвэл миний энэ хөдөлмөрийн цаана юу байгаа бол тэр гэлээ. Тийм. Зүгээр хийж байгаа юмныхаа дараа юу болох вэ гэж тэрийг л бодож л амьдрах хэрэгтэй. Аа. За тэгвэл хідэн насандаа үүрд үлдэж амьдрмаар байгаа вэ? Хэрвээ бурхан ингэж зөвшөөрвөл одоо нэг нас. 30 наснаа. Яг тэгэхээр яг одоо би бол ботсон. 30 40 төртэй юу? Би одоо ботсон. Одоо бол миний бол яг хийж бүтээх насаа. Тэгвэл би сураа тангалттай сурлаа шүү дээ. 3 дэд сургуульд сурлаа. Аа. 2 магистр хийлээ. Тийм шүү дээ. Энэ бол миний хувьд бол одоо бол болсон гэж бодоод байгаа байхгүй. Тэ? Тэмээ тийм дээ. Гэтэл одоо л хараа болсон гэж ярьж болохгүй. Яг тэгэхээр энэ яг их сургууль сурах юм гэж болж ярьж байна. Гэтэл хүн насаараа сурлсан шүү дээ. Аа мэдээж насаар амьдрал надад өөрөө сургаал явж байгаа юм чи. Гэтэл сурахынхаа хажуугаар би одоо бол хийж бүтээ. Яг тэг энэ сурсан зүйлүүдийн үр шимийг үзье л гэж бодоод байгаа. Аа. Битэр гинэ. Хамгийн амар тайван газар хаана вэ? Чиний байгаль дунд. Байгаль дунд. Аа. Чихний нээс асуулт асуухтаа энэ хүнийг би таньчида гэж удаа асуувал юу асуудаг вэ? Хүнээс. Чамаа хин гэдэг вэ? Тэгэл болом уу? Тэгжээж би тэр хүний нэрийг мэдчихээ тэр нэг ихлэ таньнаас. Аа. Тэгтээ яг нэг Тэрнээс биш шууд чи кофен дуртай юу гэж нүгч байгаа. Огт уулзаагүй л хүн биз дээ. Тэр хасаа авчих гэдэг юм уу? Тэр хүн чи надад гайх шна. Их гадаач юу монголч бай чамаа хин гэдэг вэ л гэж боддог. Эхлээд юу яанас тэ. За, юуг дахиж хийжээч хийхгүй гэж боддог вэ? Оо ёстой чадахгүй юм аа л дахиж хийжээч хийхгүй. Тэрний аа. За, над би яг зүгээр нэг нууцыг хэлэхэд ер нь бол надаас ер нь жоохон спорт ер нь жоохон хол шүү. Аа. Тэ. Би ер нь спорттой жоохон юм уу? Аа. Тэ тэрийг бол айгүй сайн мэддэг. Тэ
Тэгэхээр ер нь спортын тал руу амар гүнзгий орох юм уу? За тэгээд энэ нөгөө хүмүүс нэг тоглоом моглоом тоглоод идэв шүү дээ. Гейм мем ингээл оо тэ. Тэр мөрөн дээр хэвээ үнэн муу шүү дээ. Тэгээ тийм юм руу болоо дахиж болоо бардаж хайрын цагаа өрмөр юм биш. За. За. Өөрөө юунд донтсон бэ? Кинонд. Оо тийм шүү дээ. За. Хэрвээ чи дүрм зохиох эрхтэй болвол энэ амьдралд шүү. Эргэн тойрныхоо хүмүүст ямар дүрм зохиох вэ? Ямар дүрм ээ? Би аль болох одоо зөв амьдрах дүрмийг л зохио. Одоо жишээлбэл. Яа, жишээлбэл үү? Ер нь бол өглөөг яаж зөв эхлэх вэ? Яаж зөв хооллох вэ? Яаж цагийг зөв зарцуулах вэ? Тэ? Ажлаа яаж зөв хийх вэ? Гэр бүлийн харилцаагаа яаж зөв болгох вэ? Энэ дүрмүүдийг л эхэлж хамгийн түрүүнд одоо хөрчилж гаргаж шиг дүрм болгож хүмүүсээр мөрдүүлмэр санаг. За хамгийн их айдаг зүйл. Хамгийн их айдаг зүйл ээ муу зүйл давтаад орчих үед л гэж хайдаг. Хамгийн дуртай үнэр. Байгалийн үнэр. Тэмнээр ч ашилттай дээ. Биш би тоосны аллергик. Байгалийн борооны дараах үнэр. Оо ямар гоё үнэр гэж тий. Йоо тэрийгс амар санаж байна. Ягаад гэвэл шивээдэд бороо орсны дараа монгол шиг гоё үнэр өнөртдөггүй тий. Ямар ч үнэр байхгүй амар сайн уу. Би бүрэн амар бац бороо орсны дараа нөгөө яг юм ойтой хэсгэр ингээ явсач араас нь амар гоё үнэр өнөртөх байх гээл. Монгол шиг төсөл. Тэсэн чи ингээ юус ямар ч үнэр байхгүй. Бүр гайх миний хамар одоо ингээ би юм өнөртөж яхаа болчихоо тэргээд. Тэгсэн чи угаасаа л нөгөө одоо газрынхаа өвс ногоог нь аваад үнэртгэд ч гэсэн нэг сонин тийм нөгөө үнэр байхгүй тий. Нөгөө нэг заримдаа үнэртэй ч л байдаг. Тийм үү? Тэгтээ яг тийм нэг Монгол шиг Монголын бороо орсны дараа зүгээр л гэрээсээ гаргаад үнэртэй. Тэгтээ одоо надад бас нэг гоё үнэр нөгөө мод модны үнэр гоё үнэртэй гэдэг шин. Ямар мод? Мод нөгөө шатахаар мод төлөх. Аа тий. Одоо заримдаа манай энэ хайр ингээд айлууд оройд гал хөтөн байхад тий гал төлөн. Тэгэхээр тэр их мод төлөхлөөр Нэх гой хөтөний яг тий. Нэг гэр мэр имээ бүг юм өрөнд ортож байгаа юм шиг нэх гой өнөртөж байгаа. Тийа. Хиний дууг сонсдог вэ? Дулаач. Weekend. Оо яг айтлахан за. Цагийн дараа уучлаарай. Цагийн дараа та үхэх бол юуг хамгийн яаралтайны төрөнд хийх вэ? Би үхэл. Дахин өсөлт рүү гал ярина. Би цагийн дараа өхлөө. Яриа л үү? Тэгээс ч очиж чадахгүй. Хийж амжуулахыг хүсэх зүйл байхгүй яа. Гэхдээ тэгжил хийхээс одоо өөр яах юм? Тийм шүү дээ. Хүмүүс рүүгээ таньдаг бүх улсууд руугаа айл болох л ярих гэсэн шүү дээ. За ингээд өнөөдрийн манд бэлдсэн асуултууд энэ хүрээд өндөрлж гээд гэхдээ нэг асуулт үлдсэн. Сүүлийн асуулт. За би сүүлийн асуултыг хамгийн аяхнараа асууна. Тэгээд авьяас ч тараад сонсч чадах юм л хариулаарай. Үгүй ямар амар юм. Би яг одоо айгүй аимшиг асуулт асуучих аа шүү. За, аимшиг асуултыг яагаад аярхан асуулт юм бол хэрвээ чи нэрээ солихыг хүсэх юм бол өөртөө ямар нэр өгөх байсан бэ? Би бас аярхан хариулах ёстой юу? За, би бодож байна. Би хэрвээ өөрийнхөө нэрийг солино гэвэл баяр төвшиг гэж хэлнэ. Яагаад? Яа тий би өөрийнхөө нэрэндээ дуртай. Аа. Төвшин баяр гэдэг нэр. Төвшин баяр гэдэг нэрээ солихыг хүсгэв. Өдгөө солилчлаа штэ баяр төвшин гэдэг. Хэрлэн. Аа тоглол юм байна. Эсвэл хин гэхүү. Яг төхөр би энэ нэрэнд амар дасцсан учраас энэ нэрээ солимооргүй гоо. Арслан. Ямар арслан? Арслан. Арслан гэдэг нэр байдаг юм хаа. Миний нэр үү? Тийм. Тэгхийн болов би нэр хэрвээ дасцсан байгаа нэрээ солихоор болов уу? Тэгвэл эрслэн гэж солих байх. За за тэгвэл төвшин баяраар байхаа хүсэж байна тий. Тий. За ингээд өнөөдрийн манд подкастын бэлдсэн асуултууд маань энэ хүрээ дууслаа. Аа. Тэгээ энэ асуултууд маань тухайн хүнийг илүү сайн таньж мэдхэд туслах болно. А дээрэс нь бас маш хөгжилтэй байдлаар үзэл бодлын хөнгөн мэдээд авчна. Бас инээдтэй байдлаар бас зүйлээ мэдээд авчна. Аа. За тэгээд энэ асуултуудыг хэрвээ та санаж байгаа юм бол эсвэл тэмдэглэж аваад эргэн тойрныхоо хүмүүсээс асуугаарай. Бас хайртай хүмүүст та бас ярилцаж үзээрэй. За тэгээд үргэлж мэдлэг мэдээлэлтэй холбоотой эсвэл шинжлэх ухааны эсвэл тэ янз бүрийн тэм зүйл сонсч байхаар хаад нэг
зүгээр л маш энгийн нэг зүйлийг сонсох нь маш их сэтгэлийг тайвшруулдаг, тархийг амраадаг. Яагаад гэхэлэр бидний тарих байнгын бодож ачааллахаараа маш их одоо энерги ялгаруулж байдаг учраас маш их биеийг бас удирдах сулдаж ядраадаг байгаа. Тийм учраас та бүхэн манаас зөв хооллоод, а дээрэс нь хаяада өөрсөндөө маш гоё адреналин ялгаруулах инээд эсвэл гоё хайрыг өмдрүүлэх төр зөүлүүдийг бас подкастаар сонгож сонсож байгаарай. Монголын подкастууд маш олон байдаг. Тэгээд олон подкастуудыг сонгож үзээрэй. Сонсоорой. За ингээд баярлалаа. Өнөөдрийн төвшөөгийн подкаст энэ төрөд өндөрлөлөө. Төвшөөгийн подкастыг өнөөдөр миний хайртай хандөлгөн хөтлөн явууллаа. Гайхалтай хөтлөлөө. Би өнөөдөр өөрийнхөө подкастнда өөрөө зочноор орлоо. Яа яа цаваа яа гэдэг. Ингээд үсгэлт нь билег болгоод нээсэн шүү. Йоо хөтлсөн үнэн ийм амар энийг дуусгарч ирсэн. Алаа хийчихэж байгаа. За баяртай.